Tsagaan Sar, Mongolchuudin ulamjlalt baier. Tsagaan Sar gedeg nь White Moon gesen üg. Tsagaan Sar bilgiin toolol buyuu sarny toollin dagu boldog. Ene nь jil bүriin 1 sarin süülees 3 sarin ekhin hoorond boldog. Tsagaan Sar hotod 3 ödör ürgiljildeg, harin hödöö 7 ödör ürgiljildeg. Цагаан сарын өмнө айлууд олон юм бэлдэх хэрэгтэй. Гэрээ цэвэрлэх, хоол бэлдэх, бэлэг бэлдэх хэрэгтэй. Айл бүр бууз хийдэг. Дунджаар нэг айл 500-аас 1000 бууз хийдэг. Зарим айл 3000 бууз хийдэг. Яагаад гэвэл цагаан сараар олон зочин ирдэг. Цагаан сараар хүмүүс гэр бүл хамаатан саднада очиж мэд мэддэг. Энийг золгох гэдэг. Залуу хүмүүс настай хүмүүсийн гэрт очиж золгодог. Золгохдоо хоёр хүн хоёулаа гараа сунгана. Ингэхдээ настай хүний гар дээгүүр нь залуу хүний гар доогуур нь байна. Залуу хүн амар байна уу гэж мэдлэхэд хариуд нь настай хүн Мэндээ, сар шиндээ сайхан шинэлж гин үү? Гэхэд залуу хүн сайхан гэж мэдлдэг. Тэгээд дараа нь хоол иддэг. Цагаан сарын гол хоол нь бууз, мах, нийслэл салаад. Харин уух юм нь сүтэ цай, айраг, арих гэх мэт. Тийм учраас цагаан сараар хүмүүс их хоол иддэг. Гэрийн эзэд ирсэн хүмүүст бэлэг өгдөг. Хүүхдүүд цагаан сараар айлд очих дуртай. Яагаад гэвэл бэлэг авдаг. Цагаан сар монголчуудын уламжлалт баяр. Цагаан сар гэдэг нь White Moon гэсэн үг. Цагаан сар бэлгийн тоолол буюу сарны тооллын дагуу болдог. Энэ нь жил бүрийн 1 сарын сүүлээс 3 сарын ихэн хооронд болдог. Цагаан сар хотод 3 өдөр үргэлжилдэг, харин хөдөө 7 өдөр үргэлжилдэг. Цагаан сарын өмнө айлууд олон юм бэлдэх хэрэгтэй. Гэрээ цэвэрлэх, хоол бэлдэх, бэлэг бэлдэх хэрэгтэй. Айл бүр бууз хийдэг. Дунджаар нэг айл 500-аас 1000 бууз хийдэг. Зарим айл 3000 бууз хийдэг. Яагаад гэвэл цагаан сараар олон зочин ирдэг. Цагаан сараар хүмүүс гэр бүл хамаатан саднада очиж мэд мэддэг. Энийг золгох гэдэг. Залуу хүмүүс настай хүмүүсийн гэрт очиж золгодог. Золгохдоо хоёр хүн хоёулаа гараа сунгана. Ингэхдээ настай хүний гар дээгүүр нь залуу хүний гар доогуур нь байна. Залуу хүн амар байна уу гэж мэдлэхэд хариуд нь настай хүн Мэндээ, сар шиндээ сайхан шинэлж гин үү? Гэхэд залуу хүн сайхан гэж мэдлдэг. Тэгээд дараа нь хоол иддэг. Цагаан сарын гол хоол нь бууз, мах, нийслэл салаад. Харин уух юм нь сүтэ цай, айраг, арих гэх мэт. Тийм учраас цагаан сараар хүмүүс их хоол иддэг. Гэрийн эзэд ирсэн хүмүүст бэлэг өгдөг. Хүүхдүүд цагаан сараар айлд очих дуртай.
Ягаад гэвэл бэлэг авдаг. За, дуустал нь үдсэнд баярлаа. Сар шиндээ сайхан шинлээрээ.